Таван элементээс огторгуй элемент эдгэхгүй, юу ч хийдэггүй, тогтмол байдаг. Харин гал болон хий элемент өөдөө чиглэж, ус шороо нь уруу чиглэдэг. Гал үргэлж өөдөө, хий ч бас өөдөө. Хий ингээд доошилж явахыг харж байсан үү? Хэзээ ч үгүй. Гал доошоо асдаг билүү? Үгүй. Гал өөдөө асдаг. Ус шороо хоёр доошоо. Энэ бол Дэвидийн од. Хоёр элемент нь дээшээ, хоёр нь доошоо. Хий гал хоёр дээшээ, ус шороо хоёр доошоо. Юу үүсгэж байна? 6 өнцөгт. Энэ бол бидний биед болж байдаг янтра. Цаг тутам эдгээр таван элемент бидний тогтолцоонд бүжиглэдэг. Тэд ухамсарт бүжиглэдэг. Гал элемент байхад та ширүүн, догшин, шороо элементэд уруу, уйтгартай, удаан, усан элементэд та жаргалтай, хурдтай. Хий элементэд супер хурдан бөгөөд энэ нь заримдаа сайн, заримдаа саар. Огторгуй элементэд бүх зүйл бүтэлгүйтэнэ. Цаг тутам огторгуй элемент 4 минут давамгайлдаг. Энэ үед төлөвлөсөн бүхэн чинь томоос том тэг болно. Тэгэхээр төлөвлөж байхдаа эсвэл юу ч хийж байсан тэр чинь 40 минутаас хэтэрч болохгүй. Хамгийн ихдээ 50 минут.